Би инженер болохыг мөрөөддөг байсан. Тэр мөрөөдөл надад хэтэрхий том санагддаг байсан. Математикийн тэмдэгтүүд нүдний өмнө эргэлдэг. Физикийн томьёонууд утгагүй үсгүүд мэт харагддаг. Шөнийн 3 цагт ч гэсэн нэг бодлого ойлгогдохгүй хэвээр тэр үед би өөрөөсөө асуудаг байсан. Би өөрөөсөө асуун, би үнэхээр чадна гэж үү? Тэгээд би ашиглаж эхлэн асуултаа зөв асууж, алхмуудыг тайлбарлуулж, ойлголтоо системтэй болгосон өмнө зөвхөн хариуг нь хайдаг байсан бол одоо яагаад гэдгийг ойлгодог болсон. Миний оронд сураагүй, харин намайг илүү хурдан, илүү ухаалгаар сурахад тусалсан. Өнөөдөр би илүү итгэлтэй болсон. Илүү төвлөрсөн болсон. Илүү томоор мөрөөдөж чаддаг болсон. Маргааш би дэлхийн түвшний инженер болно. AI бол зүгээр нэг хэрэгсэл биш. AI бол боломж. Чи ч бас AI-г зөв ашиглавал ирээдүгөө өөрчилж чадна. Би чамд нэг зүйл хэлье. Би ч гэсэн эргэлзэж байсан. Би ч гэсэн чадахгүй байх гэж бодсон. Гэхдээ AI надад нэг зүйл заасан: чадахгүй гэж байхгүй. Зөвхөн яаж хийхээ мэдэхгүй байгаа юм. Тэр ялгааг ойлгосон өдрөөс хойш би өөрөөсөө эргэлздэггүй болсон. Чи ч бас тэр өдрөө олох болон эхлэх хэрэгтэй.